За, өнөөдөр болохоор би ийм гурван юм авсан байхгүй юу? Ийм хөөрхөн юмнууд. Манай ээж авч ирсэн, за тэгэнгүүт ийм хөөрхөн. За, би өнөөдөр болохоор ийм unboxing. За, манай ээж авч ирсэн юм гэдэгт би unbox хийе. Би өөртөө аваагүй бол би unbox хийхгүй шүү дээ. За. Энэ одоо хэдэн болох вэ? За, энэ байна. Ээж надад энийг авч ирсэн заа. Яг хөл лам байхгүй л юм тэгээд жоохон дунд түр насны хүүхдийн лам байхгүй л байхгүй. Тэгээд энийг авч ирсэн. Энэ мэдээч тэгнэл бүх дээш гэж байгаа ч тэгвэл бүр 11 12 ядаж нэг 10 хүртэлх хүүхдүүд л энийг ярьж байна. Тийм болохоор ээж надад энийг авч өглөө. Энэ болохоор бугатай заяа. Нөгөө би ингээд алиар ингээд баддаг юм лам байхгүй юу? Тэгсэн чинь тэрнээс үрээдээд ирсэн. За, тэгээд ийм шампунь авсан. Тэгээд өнөөдөр болохоор ийм гурван юм хийхний нэг бөмбөг нь харагдахгүй заяа. Бүр аймар хөөрхөн. Тэр ванны давалтын за ихэд тайлбарлая. Энэ болохоор Бэлэл фон Игон гэдэг нэртэй. За, тэгээ хэдүүлээ энийг харцгаая. Энэ би бараг реклам тоглоод байгаа юм биш вэ? Энэ бүр болохоор teen гэдгийг та нар мэдэх үү? Teen гэдэг нь болохоор өсвөр насны хүүхэд гэж аахгүй. Уул нь аав ээж маань аа явцсан байхгүй юу? Ингээд аав дээр үлдсэн байгаа. За, тэгээд уул хүнсээ ингээд одоо өнөөдөр болохоор наадмын өдөр, тэгээ маргааш наадмын өдөр, та маргааш наадмын өдөр. Тэгээд 3 2 одоо өнөөдөр 3 удаа наадам болдог шүү дээ. Тэгээ өнөөдөр наадмын нэг дэх өдөр. Тийм. Тэгээд аав ээж маань одоо бясалгалд явцсан. Тэгэнгүүтээ бид хоёрыг ирээд амлахгүй гэрэл тэгээд хүнсээ амлсан. Тэгсэн чинь одоо хүртэл ирээгүй байна заа. Бид хоёр 2 цаг хүлээлээ. Та нар ирээч ээ. За. Би бараг эднийг реклам За. Тэгэхээр нөгөө юутай. Гэтэ та нар энийг мэдэх үү? Facial foam Daily Me Cheese Clean Keep Skin Fresh. Энийг хөө энэ бүр аймар гоё зөө. Өсвөр насныхан нүүрээ угааж болно. Ингээд нүүрэн дээрээ түрхэд угааж болно. Энэ болохоор өсвөр насных за эмэгтэй л хүн угааж, эрэгтэй эмэгтэй хоёр хамаагүй угааж болно байхгүй юу? Юу ээ? Яг би буруу хэлчихсэн. Энэ дээр нэг урт юм би ингээд авсан чинь хуулагдаад харт. Яшт. Яг уу ингэж ямар балаа задалдаг юм бэ те. Унасаар л яхал. Та нар намайг хэдэн настайг асуусан, насаа хэлээс ичиж байна. болохоор би та нар намайг 9 10-тай гэж боддог байх. За, би бол мэдээж найтай. Гэтэ миний царай маань том хүүхэд шиг хэрнээ миний хуурамч нас маань 8-тай. Та нар тэгвэл жинхэнэ насыг маань таагаарай. 8-ын ард 8-ын ар талынх нь тоо хэд байдаг вэ? Таагаарай зөө. Тэр нас нь л минийх шүү. Oh my God. Oh shit. You can't pick your friends, but you can pick your friend's nose. All right, so who robs? God, you're gonna Энэ бүр ингээ онгойхгүй байна. stop doing that. You're gonna give us away, bro. Can you be my Арай одоохондоо арай өөр болсон задлахгүй. Юу гэж бодож байна? You be Энийг яачихсан юм чи эхлээд энийг зодлох уу? Намайг муухай гэж бодож байгаа. Bring me here, wherever. Наад ийм юм тут. I'm counting on you, okay? Мими гэдэг манай муурыг та нар мэднэ те. Robs a bank by just going in the front door. This feels wrong. Hello? Hey! How's it going? Ау. Nice to Энэ яагаад болохгүй байна? to make a withdrawal. Ай! Энэ хумсан дотор орчих. Snack, have a drink? Do you guys have a bathroom around here? I drank too much. Do you guys have a bathroom? Oh, it's one of those doors? Okay, well, I'm just gonna go check it out. Well, I got this. This looks important. I was wondering if you were interested in going out on Tuesday night. Оо Maybe энэ getting гутлынх нь л зодолдсон юм биш. No. Ямар гээч үнэртэй юм бэ? За мэдэхгүй We need to hide the body. гашилтай л цэцэгний үнэртэй. Тийм. Uh-oh. I've got a card. I've got a Тэгэхээр card. голынх нь I've got зодлоод. a card, man. I'm all good. Yeah, Гэхдээ одоо харьцах уу? I'm good. I'm good. I'm good. I'm good. Гэхдээ би одоо л нүрээ угаахгүй ээж яг уу. Жоохон аймар жоохон нэг талч ээж аваа уучлаарай бүр өөрхөн минь. За Well, that's a break. That's kind of crazy. Oh, and a sledgehammer? Somebody firing. Оо болон. Hello? За харин ч гайгүй жоох. <gasps> Яаж яхад ямар гоё өнгөтэй юм бэ? Цагаан өнгөгүй зөө баргалгаатай өнгөтэй. I'm not farting over here. Цагаан ч нэг юм хүн ш. Тэгэхээр энэ чинь Don't worry, we got this. аймар гоё өнгөтэй байгаа зү. Цагаан өнгө чи ийм байдаг зөө. My God. Ийм бэнж лүүл хаарал өнгөтэй байгаа. Амарчлаа нэг юм сонин үнэртэй байна. За дараагийнх нь хэдүүлээ харцгаа зөө. Би бол ингэж юм ингэж за дараагийнх нь энэ байна. What a fancy hallway. Уучлаарай. Энэ чинь дотроо санийх шиг юм жоохон талаас шиг хөөрэй юмгүй л юм уу? Энэ бүр аймар гоё үнэртэй юм байна. Йоо, энэ баг ингээд бүр аймар гоё үнэртэй зөө. Би үнэрлж байгаагүй үнэр. Нөгөө энэ гоё миний л гол аймар гоё үнэртэй бол байдаг шүү дээ. Тэр шиг үнэртэж чинь зөө. Тэнгүүтээ юм нойтон салбид шиг нойтон салбид дээр ингээд цэцэгтэй нэг юм байгаад идэв шүү дээ. Тэр шиг бүр аймар гоё үнэртэж чинь. Энэ бүр 10 бол бараг угаасаа энэ шампунь нь болохоор хөө та энэ крем биш зөө. Энэ угаасаа шингэн. Энэ ч гэсэн шингэн байна. Уул нь энэ бол уул нь би энийг нөгөө хөөлтэй гэж бодсон юм тэгсэн чинь шингэн байна. За дараагийнх нь харцгаая. За манайхаа энийг шууд задлал бүр аймар гоё шүү. Яагаад гэвэл за энийг л бүр энэ угаасаа тэгнэлтэй ш. Тэнгүүтээ эрэгтэй эмэгтэй ууж болно. Хүүхэд. За тэнгүүтээ энийг чи энэ нь бол эрэгтэй хүүхэд ууж болохгүй. Яагаад гэвэл нөгөө эмэгтэй хүний юм мухай байдаг штэ. Тэрийг уугаад байгаа байхгүй. Яа, хэлхээс бүр аймар ичиж чинь зөө. Би танаас бараг тайлбарлаад хэрэггүй байх зүгээр та нар энийг авангуутаа л хүнээлэн залуу заяо. Би танарт бараг тайлбарламаагүй байна. Тагнанд нь л нэг жоохон. А энэ бүр аймар гоё чинь яагаад бол энэ нөгөө угаасаа ийм би машинд ингээд яасан чинь зүгээр ингээд яасан тахгүй гоожод лээ. Яагаад ингээд дотроо баал нэг юугүй юм бэлээ. Яг лав шиг шууд гоождог. Тийм аа. Энэ бас гоё зөө. Яагаад гэвэл хөлтэй зөө. Хөл шиг болохоор надад энэ бүр аймар таалагддаг. Оо нэр үнэрийн үнэрлэхээ мартсан биш. Муухай үнэртэй юм байна. Юуны мэдэхгүй энийг модны шиг үнэртэй тэгэнгүүтээ удцсан бандаж шиг үнэртэй хогийн юм шиг үнэртэй. Гэхдээ арай л өөр. Гэхдээ арай зүгээр гоё үнэр жоохон гоё л юм байна. Жоохон л гоё. Тэрнээс бол бүр аймар so fat bad. Yeah. Энэ л ганцаар гоё үнэртэй байлаа. Дараагийнх нь бараг задлаад хэрэггүй. Олон дургт бол задлана. Энэ болохоор ванны хөөлтийн манай найз бүр аймар хэрэглэдэг зөө. Тэгэхээр би яах гэж энийг авсан бэ гэвэл давсанд бас уух дуртай байсан. Тэнгүүтээ бас. Энэ дээр нь бас ягаан өнгөтэй байгаад байсан. Тэгээд энэ хөөрхий ганцаараа юм аймар гоё өнгөтэй байсан за. Цэнхэр нь хамгийн ихэн заяа. Цэнхэр нь цэнхэр өнгөтэй, тэнгүүтээ цагаан өнгөтэй, лаатай, ягаан өнгөтэй. Аймар гоё. Тийм болохоор бас би болохоор яг бас энийг нөгөө өнгө оруулах байх гэж авсан байхгүй. Тэгсэн чинь би одоо бол ваннд хийхгүй, би усанд орохдоо харуулна. Тэгэхээр өнгөтэй байвал би гоё, бүр өнгөтэй байвал би жинхэнэ хүсэл маань байна заяа. Өнгө гарахгүй байвал энэ ямар ч хэрэггүй байсан гэсэн үг. Гэтэ бас яг уу давлан давлалтай болохоор бас хэрэгтэй юм дээ тий. Бид нар 6 сарын 15-нд амралт явж байгаа байхгүй юу? Тэгээд энийг аваад авчвал яадаг юм бол? Одоо нэг л явах усанд орох зэрэглэгүй нөлсөн рүүгээ аваа явах. Өнөөдөр би бүр амаа бүр ярцаалгаж ярьж байна заяа. Ярцаалгаж. Энэ дээр бас юу болчихсон бэ? За. За тэгээд миний ээж маань авч өгсөн юмнууд маань энэ байна. Sorry, ээж маань нэг дөрвөн юм авч өгсөн юм байна. Энэ хоёрыг ээж авч өгсөн. Ингээд ээж авч өгсөн. Өө үгүй мэн, ээж маань гурван юм авч өгсөн. Харин энэ бөмбөлгийг ээж авсан билүү? Ээж авсан бол ээждээ маш их баярлалаа. Хайртай шүү. Харин аав авсан бол аавдаа бас хайртай шүү. Яа, энэний үнэрээс нь салахгүй юм бэ. Аа. Мм. Үнэрээс нь салахгүй юм. Уучлаарай яана, утсаа хагалах шахлаа. Гэхдээ би утсаа хагалаагүй. Аав ээж маань нэрээ чи ялуудсан юм бэ? Slime хиймэл данч би зовоо. За тэгээ баяртай. Өнөөдрийнхөө бичлэгээр лав эмэгтэй хүний юмнуудыг авсан байна. Ийм хөөрхөн. Та нар бас авахыг хүсвэл энэ болохоор эмийн лам байгаа бүх зүйл байгаа. Эмийн лам байгаа. Тэнгүүтээ би нэг бол нэг юм юу илээ ийм том дэлгүүр байгаад байгаа байхгүй. За дараа нь зургийг тавьчих ингээд. Тэр дэлгүүр дотор нь мейкап байдаг байхгүй. Тэрэн дээр ороод энийг уучлаарай, энийг авсан. Тэнгүүтээ энийг авсан. Тийм. Энийг бол лав харин энэ хоёрыг бол би ээж лав эмийн лангаас авсан байхгүй юу? Эмийн лангаас бичээ хэд мэд авангуудаа дахиад энийг авсан. За тэгээд ийм дөрвөн юм авч өгсөн ээж юм уу аавдаа ч баярлалаа. Нээрээ аав ирэхээр би 70 мянга агаатайгаа хувааж авна шүү. Баяртай. Баяртай.